Монгол улсын соёлын дөрвөн ажилтан Алтан гэрлийн анх баяр Улдбаатарын чанцэл дулан нарын хамтарсан хайр байдаг. Кино тоглолт Юби Балсын концертын нэг танхимд 2023 оны 1-р сарын 13-нд 19 цагаас ганцхан удаа. Хайр байдаг, халагсаар байдаг, хайр байдаг, харагцсаар байдаг. Хайр байдаг кино тоглолт. 10 жилийн сургуулаа төгсөөд тэр чинь Цэргээ ангид Цэргээ үлэр хөгжмийн сонсогч, хөгжмийн салааны багш, тэгээ хөгжмийн салааны ахлагч хийгээл ингээл тэгэл дээрээс энэ чи харуулын дарга болцсон. Мэдээж одоо Цэргээ нэг хорндоо урлагт нэлээ одоо мундаг сэтгэлтэй хорндоо тэнд ирж таарж энэ залууг энд зэврүүлээд яах вэ? Их авьяастай залуу солирлын их сургуульд энд нэг шалгалт өгөөд явуулчих юмсан гэж их бодож ирсэн юм шиг байна. Дайцтай сумтаа бүсээ бинээсээ дайны жилүүдэд авлгүй явахдаа давхар битээ гэргийдээ хүртэл даргийн тушаал өгч явахдаа хотол орныхоо хил дээр та Яасан мэдэв? Аа хоёр тэмцээгч баяр хүргэе. Баярлаа. Соёлын сургууль 100% тэтгэлгээрээ суралцсан болсон. Ямар сайхан юм бэ? Баярлаа. Маш их баярлаа. За манайхаа анхаараарай. Өнөөдөр их баяртай үйл явдал тохиолдож байна. Манай ангийн анх хоёр маань авьяас өрөө шалгарч соёл урлагийн их сургуульд үн төлбөргүй суралцахаар болсон байна. Баяр хүргэе бүгдээрээ. Би хойно хойтлын жирэнд суугаал байж идэг байсан. Тэгээд энэ чинь нэг 2-3 сар болсон юм аа. 3 сарын дараа тэгэл нэг юм 2 салаа гэдэгтэй ингээд нэг юм нулимс толсон мингэтэй нэг юм бор охин л зүгээрээс надтай хөгжмөр өрсөлдөж эхэлсэн багхгүй. Ер нь бол тэгээд нөгөө өрсөлдөд явжсэн бол дараа нь нөгөө татагддаг ч гэдэм юм уу. Тэгээд нэг юм өөр ирэхгүй ингээд татлын хөвөл үйлчилж эхэлсэн. Тэгэл ерөөс энэ охиныг ерөөс өөр болгож авна. Ярса энэ магадгүй нэг би тэгж боддгоос уух. Ингээд тэр миний бодол шүү. Нулимс туссан мэгтэйх нь ингээд аягүй их тийм золон их үздэг гэсэн. Тэгэхэр би л энэ хүнийг энэ зоохгүй чадна ч гэдэг юм. Тэгж бодож аймар тийм ээ. Энэ өөр хүнтэй ингээд багад үерхэл нөгөө нулимс туссан мэгтэй юм чи аягүй их зоохдаг. Зоох юм байна. Би л нөгөө зоохгүй амьдруулах чадах. Ямар. Тэгэл ерөөсөө анханасаа тэгээд бод тэгж бодож исэн. Тэгэл яг хаа нэрч гүйж эхэлсэн шүү дээ. Тэгээд энэ шарахгүй шүү дээ. Надаас 5 6 7 бараг 7 дүүхэн чинь тэгэл тоохгүй шүү дээ. Яаж өгсөн юм бэ чи? Тэник нэг судалтай косч юм бидж байгаа юмсч нэг кобай ботл юмсч нөхөл араас хөөгөөд их ингээд. Хөр нэр анхаа чамтай уулзъя гэдсэн шүү дээ. Хин анхаа юу? Тий. Арай арай. Өчөц анхаа ахтай явах. Анхаа чамтай зүйл залуу шүү дээ. Анхаа юу? Тий. Арай арай. Чамтал тийм юм багаад. Тэгэл тэр л өдөр найч авч чадахгүй бол дахиад би миний орон зай дахиад авахгүй. Тэгэл чи отол живширэхгүй бол би энэ дэр сүсч өглөө. Би анзаараггүйсэн чи баахан машин сигнал таална гэл машины чимээ ингээл нүргэлээлэхгүй эргэн харсч байхгүй. Тэгэл тайгаараа нөгөө тэнд байжсэн нөгөө хит хит дээрээ байжсэн хүмүүс хүүе гэл зү пилкэл бүгдээрээ доош харж байгаа чи. Чи ямар тэнийг юм бэ? Маа надад их хөтлж аваад. Үрхээ үрхээ үрхээ. Ирлээ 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 зөвшөрсөн зөвшөрсөн яачаас тийм ямар амар тэнийг тэнийг залуу яа чи ч одоо тэгэл хамаастай өсөрч гэж бодоогүй ч тийм за яв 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 за байр оруулахгүй л байх хайр байдаг кино тоглолт тэгээ яг тэр уучрал халын чамтаа гэдэг дуу болоод цагс илгээтэй арслантай автар гэдэг алтан туураатай чина гэдэг энэ таван дуугаар бол бид хоёрыг бол анх хамтдаа дуулдаг гэдгээр нь таньсан. Тэгээд тэрнэр анхны уран бүтээл үздэг бол маш их хайртай. Тэр даван дуу бол магадгүй тэр жилдээ тэгээд тэрний дараагийн жил ч гэдэм үү магадгүй яг битүүрийг холбсон уран бүтээлээр холбсон битүүрийг таниулсан таван дуугаар эвлүүлэл ингээл дуулж исэн юм шиг л одоо санагдаж байна л да ер нь бол Чөрөмөрийн чамтай уу цэнчнээ
анхны 11 онд тоглосон алтан туураад ажина гэдэг тоглолт бол анх хоёр гэдэг хүний 15 настайгаас хойш хөгжим зохиосон дуунуудын хүмүүс ирж өргөдөж дуулсан. Тэгээд өөрөө тэрүүгээрээ дөнгөс соёлын сургууль төгссөн ч гэсэн зохиосон дуунуудын үнэлгээг Монгол Улсын соёлын тэргүүний ажилтны салт энэ хүртчихсэн бахархалтай хамгийн анхны тоглолт. Хамтарсан тоглолт бол 13 онд. Учир халын чамтаа гэдэг тоглолт бол бид хоёр за энэ манай хүн бол одоо Цэргийн ангид ажиллаж байгаа сүүлд сургуульд ирсэн. Би бол 9-10 дугаар ангид зэрэг сураад сургуульд яарч ирсэн. Ингээд хоёр хүн учирсан. Энэ бол маш их тогтлол дүүрэн анхны би даасан тоглолт байсан. Учирлал холын чамтаага гэж магадгүй тэр дуу бол бас асар их хүчтэй. Тийм уран бүтээл ирсэн болов гэж ингэж бэлгшээдэг. Цаг сэлгээтэй гэдэг тоглолт байсан. Цаг сэлгээтэй гэдэг бол цаг ирнэ, сайхан цаг ирнэ гэдэг юм уу? Яг утгаараа бол юм ээлжлэн, за амьдралын өнг айс өөрчлөгдөн гэдэг ч юм уу. Хүн ингээд өөртөө мэдрэгдэж байгаа мэдрэмжээрээ бол янз янзаар л бодох ах. Учирлалын чамтайгаа тоглолт өгөх юм гүтээ 21 аймгийнхаа бүх сумдаар бүтэн тойроод аялын тоглолт гэж юм байдгийн уран бүтээч хүн гэж ингэж амьдрдгийн за ар гэрийг ингэж авч явдгийн гэдэг бүх юм а 13 оноос 16 оны хооронд үзэжсэн. За тэгээ уран бүтээлч хүн дээрэс нь манай хүн чинь 12 онд Аархал гэдэг дуу зохиоцсон байсан. Хаа газар очисон хүн болгон 8 настайгаас 80 настай хүн болгон алга ташаал хүндэтгэл мхийгээл за хэлхийн чандд олбор багшаа гэж мөргөх шахуул хүлээж авч исэн. Тэгэхээр уран бүтээлч хүн ингэж мандаж олддог, ингэж өндөрт гарч олддог гэдэг ч юм уу тийм мэдрэмж бол анхаад бол төрцөн байсан үед. Яруу найрагч Баян Мөнх ах маань нэг юм шүлэг өчлээ гэд оо дуулах чий дуулаатахаа гэж над дэрсэн. Тэгээд одоо аялгаог нь хоёлаа хэн дээр их яах вэ гэж яриад соёл урлагийн сургууль надтай нэг анги 5 жил дуулаач юм хэрэгчлэр сурсан ангийн ан дуучин Алтан гэрлийн анх хоёр гэж найз маань аялгаог нь зохиож одоо 3-4 сарын дотор л одоо хүмүүс их гоё хүлээж аваад хүн болгон дуулдаг болоод маш богино хугацаанд бол одоо бас аамаа бас их гоё мундаг өргөсөн юм сайхан байгаамаа. За тэгээд 19 онд хоёр тус тустай нэг тоглолт хийж үзсэн. Анхаа маань ээжгээ алдчихсан. Ээжгүй болсон хүний хувьд тоглож үзсэн. Миний хүү одоо арх тарса байлаа л доо. Эхний хүүхд төр очиж мэдж байгаа ойлголоо гэжээ. Миний хүү аав хаажт явдлыг их сайхан гүйцэлдүүллээ. Баярлалаа. Тэр 16 оны тоглолт бол ээжийг алдсны дараа болж өнгөрч байсан тоглолт. Тэгээ бүхэн өргөнд хийжсэн битээр маш олон хүн гитар тоглоод сууж хахад би өөрөө дэлгэц рүү анзаарч хараагүй байхад арталт нь манай ээжийн гитар тоглож байсан багийнхан зураг гарч ирэхтэл тэр хүмүүс бүгд бүхэн өргөө тэр чигээрээ ойлж байхыг анзаарчсэн. Тэгээл яг тэр байхгүй орон зайд л тэр бүхнийг мэдэрсэн учраас хайр гэж тийм агуу зүйл хажууд байсаар байхад бидэнд юу хайгаад хайрыг хаанаас хайгаа яваад байгаа юм бэ гэдгээ өөрөө мэддгүй байжгаад ээжийг алдсан сош бид яг тэр болгоныг ингэж маш их хүчтэйгээр ингэж ирж байсан. Харуулсан мюзикл тоглолтыг хийж үзсэн. Зүвийн энэ нэрэг сайхан гэж
чимээ. Яг тэр орон зайн дээр би бинэ бариад авах тийм маш том боломж байсан. Тэгэхэд ингээл нөгөө хоёр тал руу хараад залуу улсуудын л нэг тийм юм. Хоёр тал руу хараад ингээл нэг нэгэндээ буулт. Тэгтэл эмэгтэй хүн заавал төрүүлж буулт гэдэг. Эрэгтэй хүн яагаад төрүүлж буулт хийж болдгоо гэдэг. Тэндээс өөрөө хүртэл дүгнж байгаа шүү дээ өөрөө өөргөө. Тэгтээ ер нь бол хоёр талдаа хин хин зүгээр л чамтай чамгүй би үзүүлээд өгөн шít гэдэг зан нэг ихний жил байгаадсэн баг. Тэнд ч хүн чадаад байгаа юм шиг санагдал болоод байгаа юм шиг болоод би тэгэхэр нэг муугаа үзүүлэхгүй л улам л чангараад нөгөө эмэгтэй хүний нэг юм уян зөөлн зан улам байхгүй болоод улам хатуужлал тэгэл яваад байна. Очих зам яг л тэнд дурааж харагдаж байгаа шүү дээ. Гэрлүүгөө очих зам хамгийн ойр харагдаж байгаа шүү дээ. Тэгэхэд гэрлүүгөө орыг нь өөрөнд дөргоор ч юм орч чадахгүй ч юм уу ингээл тийм зориг байсан ч гэсэн нөгөө гэрэлтэй цонхны дор суугаад. Тий, гэрэлтэй цонхны дор суух гэдэг чинь бол бас тэгээд зургт үзэл, сошиал үзэл ингээл явж байгаа л тэр аавыгаа санаа дуулахар гэдэг тэр дуу ингээл дөнгөж гараал ерөнхийдөө нэг нэг удаагүй байхад нь тэр клипийг үзээд яав яг ирэхгүй байгаа. Тэ хажуудаа нэг найстай байж байгаа. Хамтдаа сууж байгаа нэг клип үзчихэнгүү. Зөв өөр ирэхгүй ингээл өөрөө сасгаад тэгэл нөгөө найзыгаа аль гараад нэг юм аавдраач. Яруусе би бол ингээл салгалаад энэ клипийг үзчих чадахгүй байна. Тэгэл гадаас нэг махвч ирээд хоёлаа нэг нэг сайхан татаалга уужирч байгаа л. Ингээл хэцүү байсан юм гэхээр хүүхэд эхлээд ялангуяа хүүхэд бол жоохон томроод эхэлсэн. Ингээд ойлгомтой, гомдомтой ингээл нэг юм нүдэн сүмэгэл юм хэлж чадахгүй. Тэгэл хурд лингдэг гэхээр ерөөсөө өвд дуурахгүй айсаар болол их тийм цог залбан байхгүй болол гэдэг юм мэдээлдэг юм. Тэгэл одоо нэг тавьчих одоо дахиад нэг үзье даа. Тэгэл үзвч нь яг л аа ээж аав яагаад ирэхгүй байгаа юм бэ гэдэг тэр текст л ерөөсөө ингээд бүр ингээд тахилуу чи юу хийгээд байгаа юм бэ? Тэгэл яалтчгүй яг тэр дуу хийсэн. Давхар. Яг тэр дуу хийсэн. Тэгэл ээж аав яагаад ирэхгүй байгаа юм гэдэг тестийг студийнхэн хэлүүлж байгаа юм. Тэгэл би бүр яг ингээд өөрөө ч гэсэн амар хэцүү тоглосон тэрэн дээр юу хийч вэ гэж хамсах биш. Яг одоо л засахгүй бол л хоёроо чи юу хийчвэ гэдэг энэ хүүхдтэй багдгүй ингээд нэг ханаа дагуулад ирсэн ээжтэйгээ хойлохноо ингээд гэр бүл зохиоцсон тэгээ байж ахтан чи нэг холоос хараад чи юу хийчвэ гэж бодох биш. Одоо чи хүүхдтэй ийм байгаад байгаа юм. Өөр хүн ээ аваа гэдэг явах биш. Энэ элэг бүтэн энэ амьдралаа чи заавал авч үлдэх ёстой шүү гэдэг л тэр бодол бол маш их хүчтэй гэж хэлсэн. Тэгэл клип гарсан бит хоёрыг хамгийн гол нь нэгдүгээр хүмүүс ингээд хав хэдийгээр үр хөвгд байгаа ч гэсэн бас зарим нь бүх зүрх гаргадаг л та одоо ингээд хоёлаа үр хөвгдө дундаа сайхан өсгөнө гэж амлалт өгөл салж байгаа гэж үлдээд байдаг. Гэхдээ бид хоёрыг бол эргэж таталцуулах, эргэж уух олон зүйл хийсэн байна. Аавтал бас зөндөө их хайртай. Яг заримдаа ингээд 100% хүндэн илүү хайртай байхэр би хоёлыг нь яг 50-50 гэж үзэж байгаа. Угсаа аавтаа тэртээ ээлтэй шилжүүлж болохоор. Тэгэл тэнд ингээд цомгийн баяр дээр нь ч гэдэм юм уу, тоглолтын дээр нь ч гэдэм юм уу, мюзикл дээр нь ч гэдэм юм уу, би гэдэг хүний орон зай байгаагүй байхгүй. Тэгэд өөрөө тэр бол яасан хэр магадгүй анх хоёр гэдэг хүн бол ягаад эрэгтэй хүн ягаад төрүүлж буулт хийдэг юм бэ? Жишээ нь хайр бол энд байх ёстой хайрыг би ягаад жишээ нь тэр гоё бүтэн зүрхийг яагаад яахгүй ингээд нэг юм хагас зүрхээр байлгасан байгээд би ер нь яг ингээд амар хайртай юм уу эсвэл ингээд хуваа бодоод ингээд зууралтаад байгаа юм уу гэж бодож байгаа байхгүй би өөрөө за тийм амар хайртай сайхан хүмүүст донд орцсон байлаа ч гэсэн би анхны хайраа анхны ханаа ботохгүй амьдарч чадах юм уу
би цаагаа үргэлж бодно гэдгээ мэдчихэж байгаа хгүй. Тэгэл тэргээ яаж аргалах, яаж яах вэ? Бурууга яаж одоо хүлээлгэх вэ те? Гэл ингээл тэр цагаас эхэлж л ирнэ гэл буруу яваад байна шүү. Хэтэрхий их аархаж өмгшиж явсан байна. Таны хөгжим зохиолсон, ая зохиолсон тэр дуучин мянган хийт болсон байсан хиндэж хамаагүй. Чиний тэр орон зай чинь хиндэж хамаагүй. Чиний найз нөхдчин бол чиний сайхан байх хугацаанд золонтой байх хугацаанд найзлжсэн найз нөхдчин бүгд амьдралтай бүгд гэр бүлтэй. Эргээд тэр чинь гэр бүлтэйгээ жаргаа авч яхад чи ганцаараа хүн хайртай хүнээ явуулж чаддгийг гинлийн тэр гэдэг бас тэнэг бодол энэ төр заримдаа төрн шүү. Тэгээд яв яв тэгвэл ингээд цаг үргэлж миний дуу явна. Цаг үргэлж бодно. Тэгээд батан гот чинь ерөөсөй хайрын дуу болгоно л амар үн цэнтэй санагдаад эхэлт юм л. Тэгэл яг анхны амьдрал бай, анхны хань бай, анхны хүүхэд бай, бүх уран бүтээл бай. Тэгэл батан гот чинь ерөөсөй би тавьж явуулах хэсгүү. Тэгээд уучлал хаана хүртэл байх хэвээ, тэр хүртэл нь байна. Гэдэг бодол төрж байгаа. Ингээд байдгийн хоёлоо байхад зүгээр л ингээд үнэхээр гараа өмөхгүй ч гэсэндээ үнэхээр сэтгэл дүүр ингээд тайван байж идэвээс юм байна. Юм болгоныг ингээд хуваагаад зүгээр ингээд сайхан хамттай тулчих байсан юм а 100% ингээд сайхан болгочих байсан юм а 200% үүрч амьдрах ёстой юм уу алавтай юм уу? Тэг чи ингээд уучлалт гуйж болно. Чи урд нь зөндөөл уучлалт гуйсан. Тэг энэ удаа яага байж болохгүй байгаа юм. Тэгээд ээжигээ өнгөрөхөд за ингээд ээж байхгүй болчлоо. Чи одоо миний ээжийг оролж үлдчихэж байгаа. Би чиний аавыг оролж амьдрна гэд хэлсэн. Тэгээд тэр үгээ хэлсэн бахт нь чи заавал ингээд хатуурхаад авах хэрэг байгаа мó гэл өөрөө өөртөө бас зөндөө ярилцаалт. Тэгэл яалагч гэсэн би бол тавьж явуулж чадахгүй. Яваад өөр хүн өөр хүнтэй амьдраад өөр амьдрал зохиоцсон байсан ч гэсэн би хизээч залахгүй байж чадахгүй утсан шахан дугаарыг хизээч блок болохгүй ингээд би ийм гэр орнд нэг хэрүүл гархаач байсан. Тэгээд оо энэ одоо 17 жил амьдарч байхдаа эртхэн шиг ингээд ингэчихгүй явдаал гэж бараг бодож байгаа юм чи. Гэр бүл өч чинь ер нь ямар ч хүний амьдралд бол яг ингээд нэг юм тэр цэг тэр юу хугацаа бол нэг юм хэдий хугацаанд вэ гэж л бодхоос биш тэр хугацаа бол заавал эртгэл юм л ямар ч хүний амьдрал гэж бодсон. Биний олонч найз нар байгаа ер нь хүмүүсийг анзаараад байхад тэрийгэл даваал яг их хугацаанд биш бага хугацаанд л тэр нэг юм заавал тийм ангал юм байд юм шиг хүний амьдралд. Тэр ангалыг л даваал тэрнээс жоохон ингээ мацаад ч юм уу тэр ангалаас ингээ гарчхал юм бол тэгэл эргэл тэр ангал ингээ хавцлал ингээ нийлчихдэг юм бол. Өөр хайрлаж эхлэхээс л хайр эхлэн гэж боддог. Аа ээж дүү хайрлахаас гадна намайг бас хайрлаад тэгээд би бас дүүг өөрөө хайрлаад тэгээд явлаа. Тэгээд байныгаа харах тоолонд бол нэг эр хүн
амьдралыг өөрч явах эсвэл дахиад нөгөө талаас нь харахаар эр хүн эх орноо дотроо тээж явах гэдэг бүр ингээд нэг юм том агуулга надад харагдаад байдаг. Эр хүнд дурлахгүй юм бол энэ марчлан хэнийг хайрлах вэ? Төвлөр сайхан Монгол эр хүнд хинээс илүү хайртай юм аа. Гэр бүлтэйгээ ингээд бүр хамт байх. Яг одоо ажилгүй бол ингээд гэр бүлтэйгээ хамт байж ингэж одоо нэг шинэ жилдээ та гэр бүлэрээ хамт байдаг. Тэр нь бол ингээд үнээр хайр байдаг байхгүй. Манайх бүгдээ цуглаж нэний аах юм ээ гээд бүгдээ цуглаж. Нэг удаа бүгдөө ингээд баяраа тэмдэглээд тэг бүгдэрийнх нь хайр ингээд мэддэг байгаа байхгүй. Тэг миний хайр энд л байсан юм байна. А миний хайр болохоор нөгөө нэг ингээд магадгүй ингээд миний дэргэд л байдаг юм байна. А тэрийг энд тэндээ сайж олох ямар ч тийм шаардлагагүй юм байна. Эд хөрөнгө хань ижлийнхаа үр хөвгтийг яг надад бэлгэлсэн тэрийг л хайрлж чадахгүй бол би ингээд л ганцаараа явхад надад юу ч үлдэхгүй юм байна. Одоо ажилдаа явахаас өмнө бид гурав ингээд өмсүүлч гарддаг. Тэр нь яг ингээд болж байгаа байхгүй юу? Өдөржингөө угаас ээжтэй дүүг хараад өмчөөс нөгөө аа угаас өмсөхгүй яах вэ? Тэгээ 9 сарын нэгэн би бас нөгөө хичээл нөгөө сургууль ойрхон болохоор анцар авчдаг аа ээжтэй өмсүүлээ тэгээд гар хичээлээсээ гараад дөө. Хайр нэг мэдгэж байгаа байхгүй юу? Яруусаа цаг мөч бүхэнд л хайр байж идэг. Гэр бүл үр хөөхөд хань ижил ижээ автагаа байхдаа л тэр хайрыг мэдэрч идэм байх. За тэгэл иргэн тойрондох хүмүүсээ хүндэлж хайрлахаас эхлээл хамт олонтой гэр бүлтэй болно. Тэгэхээр ер нь хайр бол хаас агуу байдаг гэж би боддог. Миний Facebook social-ийн profile зургийг би одоо хэдэн онд тэгж бичсэнээ мэдэхгүй байна. Хайр хаас агуу байна гэсэн үг бичээл тэрийгэ бүр марцсан байдаг. Тэдэр нь бараг 7-8 жил ч болчих магадгүй. Яг тэр мэдрэмж бол эртэл төрж эхэлсэн. Хайр байдаг. Кино тоглолт. Үнэхээр яг заримдаа бол би жаргаж байгаа юм хэвчээ шүү гэж өөртөө жоохон даврах гэдэг үедээ өөрөө өөртөө ганцаараа байхдаа би өөртөө хэлдэг. Ингэж бодхолэр ханаа хүндэтгэх нь, ханаа хайрлна. Тэгээ даа ялангуяа би одоо хоёр хүүтэй, хоёр хүүгээ бас би хүссэн хүсээгүй аав шигээ ир хүн болно гэж боддог. Тэгэхээр миний хоёр хүү ч гэсэн бас нэг хоёр хөөрхөн охиныг сайхан амьдруулна гэж би итгэж бодож хайрладаг. Магадгүй яг чанслагийн хэлж байгаа шиг тэр бүх зүйлийг бас эрэгтэй хүн тус байдаг. Эрэгтэй хүн гэхээр магадгүй тийм хатууч гэдэг юм уу, ойлгодгооч гэдэг юм уу, буулт хийдгөөч гэдэг юм уу, тийм байхгүй. Яг зүгээр нэг юм яг энэ үйлдэлээ би засч чадаагүй юм бэ. Би ягаад уучлаарай гэдэг үгийг хэлж чадаагүй юм бэ? Тэр хүн надыг хичнээн нэг эмэгтэй хүн ямар агуу тэр далаа шиг, сүү шиг тэгтэл нь одоо төлөлд нь оролт нь, ясанд нь тултал нь, хав хатуу чулуу болтол нь бид нар явах хэвээр юм бэ. Эмэгтэй хүний нөгөө ингээд хайрлаад байх тусан улам л цаанаас нь хаанаас гараад идэг мэдэхгүй тийм хайрын маш том хүчтэй тийм гармуу илрээд идэх байхгүй. Тэрийг л хажууд нь байжж мэдэрдэг. Түнш харин нэг эмэгтэйгээс тэрийг мэдэрнэ гэж бол хизээш хэрэг хүнд байдаг. Ямар ч хэрэгтэй хүн хинтэй ч очиод наалдаад хинтэй ч нийлсэн байсан яг тэр хань шиг нь гэргийн шиг нь тэр тийм хайрыг яг ээж нь өгж байгаа юм шиг тийм мэдрэмж хизээч ханаас нь өрхөн өгч чаддаг байхгүй. Ханараа жолоод олж авсан хүн хизээч буруутгүй гэдгийг л би яг энэ цаг хугацаа хүртэл үнэхээр мэдэрсэн. Тэм ч учраас өнөөдрийн бидний хийгээд байгаа, бүтээгээд байгаа энэ манай энэ ард ажиллаж байгаа бүх багийн хийж байгаа энэ бүтээл бол магадгүй та тэрийг UB Palace-ын концертын их танхимд эрэхтэй ийм амар амьдралыг туулсан юм уу энэ хоёр чинь? Юу вэ? Би нэг ч юу ч бодоагүй шүү дээ энэ хоёрыг. Урлагийн хүмүүс саллаа л гэдэг, хорондоо ингээд тэн тэнд байлаа л гэдэг. Энэ хоёр ч бас юм байсан юм уу? Юу ч мэддэггүй шүү дээ гэдэг юм. Яана ийм амар юм болж исэн юм уу гэдэг. Яг л тэр энэ кино концертын дээрээс ирж тэр хүмүүс мэдэрсэн. Үз. Яа. Сано. Сэсэ. Өдөр тараад тий. Аа, чи миний монет байсан юм шүү дээ, тий. Энэ монетагийн сүлчийн бэлгэн. Аа, за. Зөндөө гоё гоё бэлэг өгсөнд баярлалаа. Зүгээрээ зүгээр. Энэ хэн тэхүү? Би нэг тийм мишэд тийш яваад идэх юм бишээ. Тэгэд чамтай ол бүр үгүй. За, одоо тоглосон ба тоглосон. Зүг хэлж үтсэ. Явлаа. А, яг энэ тоглолтыг бол маш олон жил төлөвлөсөн.
бодсон, ийм тоглолт хийх юмсан, яг иймэрхүү юм хийх юмсан гэд ер нь бодож байсан битгий бодож байсан. Хүсэл мөрөөдөл магадгүй биелж ийнэ гэж бодож байгаа. Тэгээ 16 оноос хойшо одоо 22 онд гээд ингэж тоглолмаар байна. Одоо урд урднаас тоглолтоос ийм өөр юм хиймээр байна гэж ингэж өөрийнх нь бас бодож байсан мөрөөдөл нь энд бас давхар биелж байгаа юм болов. Бүр яг зоржсэн ороо хоёр талынхаа амьдралыг яриад хөөрнэд одоо яг нэг ийм тоглолт хийж үзье гэд уран бүтээлчд дундаа ч гэсэн шинэлэг байгаа болов гэж бодож байна. Кино концерт гэдэг нь бол магадгүй энэ 22 онд л одоо яг утгаар нь хийгдэж гэнэ гэж ингэж ойлгож байгаа. Энэ хоёр тим байсан юм уу? Ерөөсөө мэддэгдэггүй штэ гэж магадгүй манай нэвтрэл үзэж байгаа хүмүүс бодож байгаа. Тэр бүх яагаад энэ хоёр ингэсэн юм бэ гэдгийг л өнөөдрийн кино тэр чигээр нь бүрэн утгаар нь илэрхийлэх болов гэж бодож байна. Хайр байдаг кино тоглолт. Хэдийгээр дуучин мэрэгчлэр төссөн ч гэсэн дандаа л өөрсдийнхөө менежерийг хийгээл бүх юмаа өөртөө зохицуулан явж идэг хүмүүс одоо энэ удаа бол маш том багтай. Мэрэгжлийнх нь хүмүүс мэрэгжлийн ажиллаа хийгээд дуучин хүн болов яг сэтгэл зүгээрээ дуугаалт болох хэрэгтэй гэдэг энэ яг том багийг ажиллуулж хамтдаа ажиллаж байгаа учраас энэ тоглолтондаа бол маш их ач холбогдол өгч байгаа. Энэ тоглолтны хамгийн гоё оргил цэг нь бол яг анх хоёроо чанстал суга таарын нэр гих болов гэж бодож байгаа. Гэр бүл нь бүтэн байжээ, дүүрэн үлджээ гэдгийг бол тоглолтын дээрээс мань бол харах харна. Тэр дотор нь тэр амар их зөрчлүүдийг бол бас нэг тэр тоглолтын дээрээс л үүснэ. Тэгээд мэдээж бас хайр байдаг гэж нэрлсэн нь зөвхөн хасын хайр юм уу, аавч хайр ч юм уу гэдгээр хязгаарлагдаагүй. За мэдээж хайр байдаг гэдэг үг бол хамт олон дотор ч гэсэн нэг нэгэ хүндэтгэх, нэг нэгэ хайрлах хайр байдаг. Одоо би энэ тоглолтын ард ажиллаж байгаа маш том баг ажиллаж байгаа. Үнээр би яг уран бүтээлч хүн гэдгээ мэдэрсэн мэдэрч уран бүтээлч хүн гэдгээ мэдрэх хэмжээний ийм баг ажиллаж намайг энэ гоё өндөр түвшинд ажилуулж байгаа. Тэгэхээр дуугаа залахгүй нөө. Хүш. Дуугаа мушуу банаа. Хүшүү. Хүш. Яа нкраш. Тэгэхээр ер нь бол хайр хаанч байж болно. Хүн өөрөө л хайрыг ундруулчих юм тий. Тэгэхээр ард ажиллаж байгаа баг хамт олондоо ч гэсэн баярлж байгаа гэдгийг хэлмээр байна. За өдий төдийгөөс өдий хүртэл биднэрийг бид хоёрыг сонсож бид хоёр байж байгаа бид гурав болсон сонсож дэмжиж одоо дөрөв болсон дөрвөлээ содгруулангийн сонсно гэж дэмжиж байгаа бүх үзэгчдэд дахин дахин баярлалаа гэж хэлж тоглолтондоо бас өрмөр байна. Ингээд хайр бол хаасаагүй байдаг. Өөрөөс ундарчих хэвээр учраас танаас л ундарчих хэвээр. Нэг сарын 13-нд уулзъя гэж өрмөр байна. Улсын соёлын дэргүүний ажилтан Алтан гэрлийн анх баяр Болдбаатрийн чанцэл дулан нарын хамтарсан хайр байдаг. Кино тоглолт. Юби Балсын концертын нэг танхимд 2023 оны 1-р сарын 13-нд 19 цагаас ганцхан удаа. Хайр байдаг. Халагсаар байдаг. Хайр байдаг. Харагцсаар байдаг. Хайр байдаг. Кино тоглолт.